Hi guys. Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ бишгүүр тоглож сурах байгаа. Хамгийн эхний сурах ая бол энэ дээр гаргачихъя. За, тэгэхээр энэ дээр сурнаа. За, нотыг нь бол би бараг харуулаад хэрэггүй байх гэж бодож байна. Зүгээр эндээсээ хараад нотоо биччих байх. За, эхэлцгээе. За, эхлээд би та нарт тоглож үзүүлье. За, ингэж тоглодог байх нэ. Одоо бүгдээрээ даралтыг нь сураад тэгээд бүгдээрээ хийгээ сурчих нэ. Тэгээд хэдэн удаа үлээх, хэдэн удаа үлээхгүй ингээд хэдэн нүх дарна марна гээд би бүгдийг нь заагаад өгчнөө. За, ингээд жоохон овор товруулж магадгүй. Тэгэхдээ зүгээрээ ингэж хийдэг нэ. За, мэдээж энэ дээр бүх нотоо хийхдээ энэ дээр дарна те эрхийн хуруугаараа. За, ингэчээд зүүн гараа дээд талд нь тавиад баруун гараа доод талд нь тавина мэдэж байгаа. За, тэгчээд бүтнээр нь эхлэхдээ нь тавиад 1 2. Би одоо үлээх тоог нь 1 2 гэж хэллээ шүү. За, манайхаа. За, 1 2 3 4 5 6 7. За, тэгчээд үргэлжлүүлээд 1 2 3 4 5 6 7. За, ингэж хийгээд тэгснийхаа дараа аваад 1 2 үгүй 1 2 3 4 5 6 7. За, ингээд дахиад нэг удаа хийнэ. 1 2 3 4 5 6 7. За, ингэж хийгээд дараа нь бүтнээр нь дараа доогоо доо ингэж дараа доо дараад 1 2 3 4 5 6 7 1 2 3 4 5 6 7. За, ингээд үргэлжлүүлээд хоёр удаа хийхэд энэ нь ингээд хийгээд сурчнаа. Тийм болохоор энийгээ давтан сураад энийгээ шамлан сураад бүгдээрээ хийж сурах нь байна. За, тийм болохоор түр баяртай.